Өмгөөллийн Legal Policy хуулийн фирм нь 2008 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд өндөр технологи, өрсөлдөөн, инновац хөгжлийг дэмжиж, хэрэгцүүлэн үйлчилгээний орчин үеийн мэрэгсэн хуулийн фирм юм. Бид модер төлөвчтэй хамтран хууль бидний амьдралд эргэцүүлэн цогцол нэвтрүүлгийг эрхлэн хөгжүүлж байна. Бид энэхүү нэвтрүүлгээрээ иргэний эргэцүүлэн харилцаа, тухайлбал гэрээ хэлцэл, өмч хөрөнгө, гэр бүл, хөдөлмөрийн маргаан, гинх хэргийн тухайлбал мөн захиргааны байгууллага албан тушаалтны хууль бус шийдвэр болмаас иргэн хуулийн этгээд ирэх зөрчигдөх зэрэг асуудлаар хууль зүйн зөвлөгөөг та бүхэнд хүргэнэ. Хууль бидний амьдралд нэвтрүүлэх та бүхэнд эрх зүйн мэдлэг болгох, хуулийг таниулах, аливаа иргэн маргаанд хүрдсэн сэргийлэх, хуулийн хөрөнд холбогдох арга хэмжээг авч чадвартай болсон туслаа. Бид үйлчлүүлэгч нартаа шударга, үндсэл бүтээ зарлаа хамгийн сайн хууль зүйн үйлчлэгийг үзүүлж, урт хугацааны хамтын ажиллагааг хөгжүүлэхийг зорин ажилдаа. Сайн бацхан уу. Энэ өдрийн мэндийг та бүхэндээ дахин хүргэх болсондоо таатай байна. Бид бүхний санаж байгаагаар миний би өмнөх нэвтрүүлгээрээ ажил гүйцэтгэх гэрээ болно, өсөр ажиллах гэрээний ойлголт, онцлог, ялгаатай байдлыг та бүхэн тайлбарлан хүргэсэн байгаа. Энэ удаагийн дугаараараа зээлийн гэрээний ойлголтыг хүргэнэ. Та бүхэн нэвтрүүлгээ тоглон сууж үзнэ үү. Сайн байна уу? Сайн байна уу? Би Тархан уул аймагаас танаас зөвлөгөө авахар ирсэн уран чимэглэдэг хүн байгаамаа. Аа за. Та ямар асуудлаар би төхөнд хандаад байгаа юм лээ? Аа би нэг танилтайгаа зээлийн гэрээ байгуулсан. Тэгээд тэр нь маань хүүтэй байгуулагдсан юм л та. Одоо тэгсэн чинь хүүнийхээ асуудал төр жоохон асуудал үүсээд байгаа. Тэр одоо ямар учиртай яадгийн байгаа гэдгийг танаас зөвлөгөө авах гэдэг. Аха. За тэгэхээр танаас тодорхойлох хэдэн зүйл байна л да. Тэгэхээр нэгдүгээр нь та хэдэн төргийг ямар хугацаанд те хэдэн хувийн хүүтэй одоо зээлдүүлэхээр таарын хооронд тохиролцсон юм. Зээлийн гэрээг ямар нэгэн бичгээр хийсэн тийм тохиолдол танд байгаа юу? Та тэр талаараа надад айгүй тодорхой яриад өгөхгүй юу? А манай нэг танил маань 20 сая төгрөгийн хэрэг гарчлаа гэд надаас 20 сая төгрөг зээлээ гэсэн. Тэгээд яг тэр үед нь би нэг 10 сая төгрөгний боломжтой байгаа. Эхний удаад 10 сая төгрөгийн эхний сард нөгөөд, хоёр дахь сард нь үлдсэн 10 сая төгрөгийн нүгийг гээд хамгийн гол нь 10% хүүтэй гэхээр надад айгүй боломжийн санагдаад 2 сая төгрөг, 4 сая төгрөг бас зүгээр юм болоо да гэж одоод яадаг чсэн зээлийг эхний удаа 10 сая төгрөг зээлсэн. Дараагийн сард нь 10 сая төгрөгөө зээлээд гэрээ хийе гэд бичгээр гэрээ хийе хуйлаа гэж би хэлсэн чинь нөгөө хүмүүс маань за тгий тгий гэд тэгэхээр эхний 10 сая төгрөгөндөө ч уг нь гэрээ нэр огт хийгээгүй юм. За. Тэгээ сүүлийн 10 сая төгрөгдөө яг гэрээ хийгээд тэгээд мөнгө авах болсон чинь нөгөө манай танил маань би танд одоо 1 сая төгрөг нийлэх үү гэё. Яагаад гэр эхнээс 10 сая төгрөгийг чинь огт гэрээ битүүр хийгээг болохоор одоо ямар ч хүү өгөхгүй гэд тэх юм. Тэгэхээр надад айгүй бас хохирлттай байна л да. Сүүлийнхд нь болохоор гэрээ хийсэн болохоор 10 сая 1 сая төгрөгөө өгье гэд. Тэгэхэд энэ нь одоо ямар учиртай юм? Одоо бичгээр гэрээ хийхээр хүү өгдөг юм уу, өгдөггүй юм уу? Ямар учиртай болоо надад одоо яг 1 сая төгрөгний хөөхгүй таг би мэдтгүү. Тэгээ танаас зөвлөгөө авах гээд. Аа. Тэгэхээр өөрөөр хэлбэл за миний ойлгож байгаагаар болохоор танд ийм асуудал үүсээд байна шүү дээ. За та 20 сая төгрөг хүн зээлдүүлэхээр болсон тийм ээ. За 20 сая төгрөгөө та зээлдүүлэхдээ 2 сарын хугацаа та сарын одоо хүн 10% байхаар тийм ээ. За гэтэл та өөрийн мөнгөний боломжоос шалтгаалаад эхний удаа та 10 сая төгрөг өгсөн байх тийм ээ. 10 сая төгрөгөө харилцан та хоёр бичгээр эхлээд харилцан тохиролцсны үндсэн дээр мөнгө зээлэх үү зээлье би чам зээлүүлье. Аа гээд зөвшөлдснийхаа дараа та 10 сая төгрөгөө шилжүүлсэн. За энэ хүн 10 сая төгрөгөө зээлдэгч талдаа шилжүүлэхдээ та ямар нэгэн хүний асуудал хүний асуудлаа ярьчихсан гэхдээ бичгээр бол гэрээ байгуулагдаагүй. За 2 дахь сар эхэлж байгаа ч та 2 дахь одоо 10 сая төгрөг өгсөн тийм ээ. Өгөөд тэгтээ бас одоо ямар нэгэн нэрсэл бий болох үедээ бичгээр гэрээ байгуулсан тийм ээ. Тэгтээ бол та мөн хүнийхээ асуудлыг дурдж өгсөн. За одоо ингээд хугацаа дуусныхан дараа та мөнгө авъя гэж байна шүү дээ тийм ээ. За таны 20 сая төгрөгийг өгөх юм өгсөн байна тийм ээ. Дээр нь тань сая төгрөгийн хүү өгнөө л гэж яриад байгаа юм байна тийм ээ. Одоо миний ойлгож байгаагаар. А тэгэхээр яагаад вэ гэдгийг та асуухад ямар хариулт өгсөн гэлээ? Хамгийн сүүлийн хин бичгээр байгуулсан болохоор 1 сая төгрөг өгё. Өмнөх 10 сая огоосаа бичгээр байгууллаагүй болохоор би танд өгөх шаардлагагүй л гэсэн юм хэлээд байгаа. Аха.
Тэгэхээр яг хөө бидний өнөөдөр ингээд иргэний хэрэгцээ харилцаанд иргэд хоорондоо хийгдэж байгаа зээл айгүй юм айгүй олон байна л да сүүлийн үед бол би биндээ хоорондоо мөнгө зээлдэх одоо юу гэдэг нь ламбарт ч юм уу бацаалн зээлдэх газар нэг бол банк эрх бүхий байгууллагаас зээл авахд одоо айгүй нөө хүндрэл учралтай ихэр иргэд хоорондоо боломжоор мөнгө зээлдэх тохиолдол айгүйх байна л да. Тэгэхээр энэ тохиолдолд бол зарим тохиолдол нь хүү авал хүү авахгүй байгаа. За таны хувьд танилын хүрээндээ бол яг хөө танаас шаарлагтай гэд ингээд хүүтэй зээл ахтай таяр тохирохтой болоод хэдий бичгээр байгуулаагүй одоо би ингээд 10% хүү төлнө гэдэг асуудал яриад байдаг тийм ээ. А гэтэл ингээд хуцаа дуусны дараа манаа нөхөр юу гэж хэл одоо зээлдэгч маань юу гэж хэлж байгаа нөхөр би танд одоо өөрөөр хэлбэл эхний 10 сая 2 сар ашиглуулсны хүү болох 2 сая төгрөгийн хүү тийм ээ. А сүүлийн одоо 10 сая төгрөгийг сар ашигласны төлөх сая төгрөг буюу өөрөөр хэлбэл та 3 сая төгрөгийн хүү авах гэсэн ойлголттой байсан тийм ээ. Тооцоолтой байсан. А гэтэл энэ хүний тухайд бол би Питерийн хувьд бол бичгээр гэрээ байгуулагдаагүй учраас би тань зөвхөн сая төгрөг өгнө гэсэн асуулыг яриад байна тийм ээ. За тэгэхээр энэ зээлийн гэрээний ойлголтын талаар эхний ээлжинд би танд бол ойлголт өгье гэж бодож байна. Иргэний хуулийн 281-ээс 285 дугаар зүйлд бол 286 дугаар зүйлд зээлийн гэрээний зохицуулалтыг бол тусгаж өгсөн байдаг. За энэ хүү зээлийн гэрээг бол зээлийн гэрээ гэж өөрөө ямар гэрээ хилээд байна вэ гэхээр зээлдүүлэгч болох та тийм ээ зээлдэгч болох танилтаа зээлдэгчийн өмчлөл гэж байгаа байхгүй өөрөөр хэлбэл зээлдэгч тухайн таны одоо зээлүүлж байгаа зүйлийг цахим зарцуулах хэрэгтэй гэсэн үг. А зээлдэгчийн өмчлөл та мөнгө буюу одоо төрлийн шинжтэй эд хөрөнгийг шилжүүлэх тийм ээ үүрэгтэй нөгөө талаасаа тухайн одоо зээлдэгч хүлээж авсан танил маань одоо тухайн зээлийг одоо хэрэв ийг хөрөнгө ч юм уу төрлийн шинжээр тодорхойлогдох бараа гэдэг маань өөрөө юу хэлээд байна вэ гэхээр тухайлбал гурал бодаа ч юм уу байж болно тийм ээ тэгэхээр эдгэрийг болов тоо чанар одоо ээж бүртлийнх нь хамт буцааж одоо яг танд одоо эргүүлэн төлөх юм л харилцааг өөрөөр хэлбэл зээлийн гэрээ гэж ойлгоод байгаа. А зээлийн гэрээг 281 дугаар зүйл зээлийн гэрээний ойлголтыг заагаад өгч. Тэгвэл 282 дугаар зүйлд нь зээлийн хүүг заагаад өгсөн байж байгаа. Хамгийн одоо гол одоо бидний зээлийн гэрээн дээр анхаарах нэг л юм байгаа. Одоо та бүхэндээ танд болно одоо нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст бол зээлийн гэрээ байгуулж байгаа тохиолдолд бол анхаарах зүйл бол хэрвээ хүү тохиролцож байгаа тохиолдолд бол зээлийн гэрээ заавал бичгээр байгуулна. Энэ шаардлагыг хангаагүй бол хүү авах эрхээ алднаа гэдэг ингээд бүр заагаад өгсөн байдаг. 282 дугаар зүйлтэй. Тэгэхээр таны одоо зээлдэгчийн талаа хилээд байгаа зүйл бол хууль зүйн үндэслэлтэй бай. Зүгээр таны хувьд бол яг одоо нөгөө нэг одоо танил хүн байна, нэг сум орон нутгийн хүмүүс байна. Ингээд би бинэ ингээд одоо юу гэдэг ингээд зээлдэг чид одоо дараа нэг амар ингээд хууль эрх зүйн акт ирэл бичгээр байгуулаагүй байна гэдэг ингээд шалтгаанаар мөнгө төгрөгч нөхгүй байгаа асуудал бол цэвэр одоо та хоёрын хоорондын харилцаа. Тэгэхээр хуулийн талаас одоо хуульчинд өгж байгаа зөвлөгөө бол юу байна гэхээр ерөөсөө зээлийн гэрээг бол хүү татж байгаа тохиолдолд заавал бичгээр байгуулаад хэрвээ та бичгээр байгуулаагүй бол хүүг авах эрхээ алдаж байна. А тэгэхээр таарын хооронд бол таны хүний яриад байгаа сайт хүрний хүү өгнө гэдэг бол хууль зүйн үндэслэлтэй юм а. Өө би тэгээд анханасаа яг нэг хүүгээ бодож мөнгөө зээлсэн ш. Тэгэхээр чи зэрэг одоо тэр танил маа намайг мэдсэрэж баг хуурсан л болж таарлаа л да. Тэр одоо яг энийг иргэний журмаар одоо намайг хуурлаа, энэ хүн намайг бэхэлсэн байна гэдэг би тийм агуулгаа биш хүүхэд хандж болох юм уу? Уул нь би яг хүүндэл болж мөнгөө зээлсэн. Аа. Тийм. Тэгэхээр ийм л дээ одоо тухайлбал таныг хуурм ихэллээ заллаа гэ та тэгж байна те тэгэхээр ямар зүгээр иргэний хуулийн одоо бидний одоо би танд тайлбарлаад байгаа иргэний хуулийн 56-аас 60 дугаар зүйл ямар зохицуулт байдаг вэ гэхээр хүчин төгөлдөр бус хилцэл тооцож болох хилцлүүд гэдэг хилцэл бол байдгийг гэхдээ энэ хилцлийн тухайд бол тухайлбал юу вэ гэхээр ноцтой төрөлтөө улмаас хийсэн хилцэл тийм ээ хүчин төгөлдөр бус тооц айлхан суртууд хийсэн хилцэл ч юм уу тийм ээ тэгэхээр бидний хувьд бол таны хувьд бол яг ингээд зөвлөхөд бол ямар кейс үсэт юм бэ гэхээр таны мөнгийг бол заллиаг байхгүй тийм ээ та хоёрын хооронд зээлийн гэрээ байгуулагдсан танд бол 20 сая төгрөг өгчихөж байгаа юм тийм хугацаанда ямар нэгэн асуудалгүйгээр зөвхөн таны хувьд бол хүний асуудал яригдаад байгаа тийм ээ тэгэхээр та юу гэдгийг гомдол гаргаад иргэний журмаар одоо хүчин төгөлдөр бос хилцэл би тооцоолмоор байна гэдээ ингээд асуудал хэрэг үүсгэе гэж бодъё л доо энэ хэрэг нотлогдох юм бол шүүхийн шатнд хурам ихэлсэн гэдэг үндслэл та яриад шүүхэд гомдол гаргахыг ч бодъё л доо гэсэн тохиолдолд ямар нөхцөл байдал үүсэж байна вэ гэхээр таны 20 сая төгрөгийг бол танаа танил бол мэхлээгүй тийм ээ цаг хугацаанд аваад одоо хүртэл одоо 20 сая төгрөг чи өгөөгүй ингээд заллиа алга болсон тохиолдол энэ биш тийм ээ зөвхөн хүүг асуудал дээр л асуудал яригдаад байгаа. Тэгэхээр иргэний хуулийн 56-аас 60 дугаар зүйлд бол өвчин төгөлдөр бус тооцоолох хэлцлийн талаар бол ингээд 10 төглөг бол заа хуульчилсан байдаг. Гэхдээ бидний тохиолдолд болохоор хэрвээ та өвчин төгөлдөр бус хэлцэл хэрвээ тухайн үед одоо нөхцөл байдлыг нотлоод тэр хүн үнэхээр анхнаасаа санаатаа надаас мөнгө зээлээд
хүү төлөхгүй байдлаар зүгээр 20 сая төгрөгийн маань үн төлбөргүй ашиглаж буцаагаад өгье гэсэн юм бодол санаатай одоо байсан гэсэн гэдэг юм ч юм уу тэрийгэ та тухайд нотолч чадлаа хэмээн шүүхтэд үцэх юм бол таны ерөөсөө одоо 1 сая төгрөгийн хүү авахч асуудал бол яригдах уу болчих жоохоо. Өөрөөр хэлбэл та гэрийн хүчин бүгдлэр хилцэл тооцоолчих. Одоо таарын хооронд байгуулсан хилцэл хүчин бүгдлэр биш болчихлоо шүү дээ. Тэгэхээр өрөөсөө 10 сая төгрөг буцаага давхар асуудал яригдсан тийм үстэй. Өөрөөр хэлбэл бид хоёрын хооронд ямар ч гэрээ байгаа. Энэ хийсэн гэрээ маань өөрөөр хүчин бүгдлэр бус юм а гэж тооцчих юм бол та анх зээлсэн 20 сая буцаагаар авах гэсэн. Бүр нөгөө нэг сая 3 сая төгрөгөн битгий хэлбэр огт мөнгө авахгүй тохиолд үүсчих жоохоо. Тэгэхээр өөрөөр хэл танд бол ямар ч ашиггүй байдал үүсэт юм л да. Та одоо зөв хүүг авах гэдэг юм шүү дээ. Тийм мөнгөн дээрээ нэмээд. Тэгэхээр яалтчгүй зээлийн гэрээг бол хүү авахор бол бичгээр байгуулна гэсэн юм зохицуулалт одоо анханасаа хууль тогтоогчид манд хуулиндаа бол бүр ингээд хата тогтоогод өгчихсэн. Тэгэхээр таны тухайд бол ерөөсөө одоо миний зүгээс зүгээр хүүхний байдлаас зөвлөх зөвлөгөө маань юу вэ гэхээр та бол сая төгрөгийн хүүг авчиж гээ. Та яа харилцан тохиролцсноор а зөвөр үлдсэн 2 сая төгрөгөө би чамдаа ингэж хэдийгээр чи өдр гэрээ байгуулаагүй ч гэсэн чамд одоо тухайн нөхцөл байдалд ичнээ шаардлага одоо гинтийн шаардлага гарлаа тийм ээ. Тэр үед чи надад чам туслах хүн байхгүй хаа би бас чиний ингэж нөхцөл байдлыг чи ойлгож чам мөнгөө зээлд үсэн. Чи чинь бас нэг хүмүүсийн нэг хүн чанар байна да, хүний ихтгэлцэл байна да, зөвшөлтсөл байна да тийм ээ. Тэгэхээр чи нэг 2 сая төгрөгийг бас ингэж өөхгүй хөөхгүй ч гэсэн ингэж боломжоор надад бас тодорхой хэмжээний мөнгө үг гэдэг байдлаар зөвөр таяр хоорондоо бол ярилцаж болох юм. Түүнээс биш хуульцсан хувьд юм болвол үнэхээр бичгээр байгуулагдаг үнэн нь таавал хүүг авах бол эрхээ бүрэн алдсан юм л байдал үүсэт энэ да. Тэр одоо сүүлийн сарынхаа нэг сая төгрөгийг аваад ер нь бол нөгөө танилтайгаа цогцгол хэрэгтэй байна да тийм. Тэр ийм тохиолдолд одоо хүн ясны үүднээс таарын зүгээр хооронд одоо цэвэрхэтгэлцлийн үүднээс гэрэгч наах байгуулагдсан шүү дээ. Харилцан зуршилцаа. Тэгэхээр та зүгээр тэрэн дээрээ хандуулаад ядаж 2 сая төгрөгийн хүү өгөхгүй ч гэсэн бид нарт бол ингээд надад чинь нэг тодорхой хэмжээний хүү өгөхгүй бол энэ хооронд бол надад ингээд чамаас би юм шаардлагатай юм аав ч юм уу те та нар ямарч байдлаар тохиролцож байгаа шүү дээ. Хоорондоо чи надад хүү өгөхгүй маа гэдэг ядаж нэг юм те та одоо танд ашигтай зүйлт хэрэг хүнд юу байна тийм ээ таны ашиг одоо ирэх ашигийг чи хангах өөр мөн биш юм аа гэхэд бусад төрлийн одоо төрлийн ямар ажил үйлчлэг байж болж юм тийм ажил үйлчлэгийг таас авч болж штэ тэгэхээр тэр талаас нь та тэр хүндийн тохиролцол тийм л нэг боломж үлдээд ашиг штэ за баярлалаа тэгээд манай бас юм орон нутгийн хооронд танай нэвтрүүлгийг үзээд их өгөөжтэй сайхан нэвтрүүлэг байна гэж ер нь бол ярилцж байгаа тэгээд цаашдын үр нь таныхаа ямар ямар чиглэлээр зөвлөгөө өгөх боломжтой бол ер нь бол олон л асуудлууд байд юм байна. Тэгээ зөвлөгөө өгөх боломжтой юм болов уу гэдэг зүйлийг асуулгач гисэн. Аа за баярлалаа. Бидэнд мөн талхлын цэглэлд ол ирж байгаа. Телевизийн болон манай хуулийн пермийн зүгээс талхархан хүлээж авч байгаа. Манай өмнөх нөгөө нэвтрүүлэг эхлэхээс өмнө та бүхэнд нэг юм промо буюу одоо нэг шиг танилцуулах бол хурж байгаа байх. Зөвхөн одоо манай нэвтрүүлэгч эхлээд ерөнхийдөө нэг сар гаруй хугацаа, сар гаруй хугацаа өнгөрч байна л та. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар бас тодорхой хэмжээний төлөвлөгөөний дагуу нэвтрүүлгээ ол явуулж байгаа. Тухайл иргэн ирсэн маргаанаар одоо ол үргэлжлэн явж байгаа шүү дээ. Өмнөх дугаар одоо иргэн ирсэн гэрэний ажилтнууд явж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь 8 сар 9 сараас ихтэй иргэн ирсэн хэрэг маргаан, иргэний иргэн маргаанаас гадна захиргааны иргэн маргаан тэгээд эрүүгийн ерөөсөөр өөрөөр хэлбэл 3 салбар хэрэгцээд бол хуваагдаад бол нэвтрүүлэг маань хэвчлийн хугацаанд бол хийгдэхэр байж байгаа. Өөрөөр хэлбэл салбар 3 хэрэгцэн одоо хүрээнд одоо фрактакт нэлээд хэрэглэгддэг шүүхэд бас тухайн хэрэг маргааны тухайн хэрэг маргаан дийлэх хүн нэзэлдэг юм бол одоо маргаан кейсүүдийг бид нэр аль болох та бүхэнд бол ингээд танилцуулахыг зорж байгаа. Та бүхнээс ирж байгаа ихний одоо захидлууд болно одоо хүсэлт тийм ээ утсаар холбогдож байгаа асуултууд бол яг ийм л амлалтаа ихтэй дандаа иргэний хэрэгцүүлэн маргаанууд бол яваад байгаа. Цаашдаа бид нар энэ чиглэлээр болно одоо нэвтрүүлгийг та бүхэнд бол татмал хүргэнэ. Манай нэвтрүүлэг бол та бүхний мэдж байгаа бол татгалзуулан гарч байгаа бах тийм ээ 8 цагаас 8:30-аас бол гараад цаашаа л татгалзаж гарч байгаа бах. Тэгэхээр биднээс бол зөвлөгөө авахар ирсэн одоо үйлчлүүлэгчдийн өмнө одоо манай уут хаалгал нээлттэй байгаа. Тэгэхээр ямар ч асуудлаар бол хуульцсан зөвлөгөө өсөж байгаа тухайн асуудлаар бол бид талхан давхар боломж таана. За баярлалаа. За. За ингээд иргэн уран чимгийн бид бүхэн танилцуулсан асуудал дээр болов зээлийн гэрээний ата ойлголт байлаа. Тэгэхээр иргэний хувьд бол зээлийн гэрээг ярихад мань ялгаатай нэг зохицуулт байдаг. Тэрийг та бүхэнд бол тайлбарлах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгэхээр зээлийн гэрээгээс гадна парцалын зээлт гэрээний юм
одоо ойлголт мөн одоо давхар явж байгаа. Тэгэхээр парцалын зээлт гэрээ гэж өөрөө юу хэлээд байна гэхээр ерөөсөөл парцалын зээлт газар маань тухайн зээлтгчээс хөдлөх хэд хөрөнгийг барьцаанд байруулахыг л парцалын зээлт гэрээ гэж бол хэлээд байгаа. Энэ нь зээлийн гэрээнээс ямар ялгаатай байдгийн бэ гэхээр парцалын зээлт газар маань тухайн зээлтгч хугацаанда хүүгээ одоо гэрээг мөнгөө төлөөгөө тохиолдолд тухайн одоо гэрээний үүргийн гүйцэтгэлийг хангах одоо зорилтоор барьцаанд тавьсан эд хөрөнгийг худалдан борлуулах хэрэгтэй байдаг. Ерөөсөөл энийгээрээ ялгаатай гэсэн. Өөрөөр хэлбэл тухайн үүргийг хангуулах зорилгоор хөдлөх эд хөрөнгийг худалдан борлуулад тухайн үүргийн гүйцэтгэлийг хангуулад төлсөн мөнгийг бол яг зээлдэгчд өгөх байдлаар барьцаалн зээлт гэрээний одоо онцлогийг бан тусгсан байна. Мөн бас нэг ялгаатай зөвцөл бол 451-с 453 дугаар зүйлд одоо заасан банк зээл үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий хуулийн этгээдээс зээл олгох тухай зөвцөлтэйг бол зааж өгсөн байдаг. Энэ нь өөрөөр хэлбэл юу вэ гэхээр иргэд болон иргэд хуулийн этгээд хоорондын зээл олох гос гадна ерөөсөө банк болон зээл үйл ажиллагаа эрхлэх байгууллагаас хэрвээ зээл олгож байгаа тохиолдолд 281-р зүйлээс гадна энэ нь бол 451-с 453 дугаар зүйлд ялгаатай байдлаар бол тусгч өгсөн байна. За энэ хүн гэрээний онцлог нь бол бусад одоо зээлийн гэрээ болон парцалын зээлт гэрээнээс ямар ялгаатай бэ гэх юм бол зээлийг бол өөрөөр хэлбэл зөвхөн банк эсвэл зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий этгээд өхөн энэ та бидний мэддэгээр хадгалам зээлийн хоршоо банк бас санхүүгийн байгууллагууд байж болно гэсэн үг тийм ээ. Тэгэхээр эдгээр харилцааг бол иргэний хуулийн 451-с 453 дугаар зүйл заахаас гадна энэ өөрөө банк эрх бүхий хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хуулиар мөн зохицуулагддаг байгаа. Банк тэгээд зээл үйл ажиллагаа эрхлэх одоо хуулийн этгээдээс мөнгө зээлж байгаа тохиолдолд хүү авахаас гадна нэмэгдсэн хүүг авах тийм журмыг бол тусгасан байж өгдөг. Өөрөөр хэлбэл та тухайн одоо мөнгө зээлж байгаа хугацаанд хүү төлн тийм ээ. Хэрвээ хүүгээ хугацаанд мөнгөө төлөөгөө тохиолдолд дахиад тухайн хүн дээр нэмэгдсэн хүүг ингэж одоо үргэлжлэж одоо авахар ингэж зохицуулсан нь иргэний хуулийн 281-р зүйл заасан зээлийн гэрээнээс одоо ялгаадах гол онцлог юм а. За ингээд өнөөдрийн дугаар үгээр өндөрлөж байна. Өндөрлөгээ тухлан сонсон та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Өнгөрсөн Legal Policy хуулийн фирм нь 2008 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд өндөр технологи, өрсөлдөөн, инновац хөгжлийг дэмжиж, хэрэгцүүлэн үйлчилгээний орчин үеийн хэрэгсэн хуулийн фирм юм. Бид модер төлөвчтэй хамтран хууль бидний амьдралд хэрэгцэн цогц нэвтрүүлгийг эрхлэн хөгжүүлж байна. Бид энэхүү нэвтрүүлгээрээ иргэний хэрэгцэн харилцаа, тухайлбал гэрээ хэлцэл, өмч хөрөнгө, гэр бүл, хөлмөрийн маргаан, гинт хэргийн тухай ойлголт, мөн захиргааны байгууллага албан тушаалтны хууль бус шийдвэр болмаас Иргэн хуулийн этгээд ирэх зөрчигдөх зэрэг асуудлаар хууль зүйн зөвлөгөөг та бүхэн хүргэнэ. Хууль бидний амьдралд нөлөөлөн та бүхэнд эрх зүйн мэдлэг олгох, хуулийг таниулах, альва хэрэг маргаанд хүрдсэн сэргийлэх, хуулийн хүрээнд холбогдох арга хэмжээг авах чадвартай болсон туслаа. Бид үйлчлүүлэгч нартаа шударга, үнсэл бий зарлаад хамгийн сайн хууль зүйн үйлчлэгийг үзүүлж, урт хугацааны хамтын ажиллагааг хөгжүүлэхийг зорин ажиллаа.